За, энэ Алшан аймгийн энэ дарга ноён сул энд ирж хулгайгаар үүл буудаж байна шүү. Та нар үзээрэй. За, энэ одоо Алшан аймгийн Тунгалаг нуурын Ингэд гацаана бэлчээр дээр ийм ариун үүл бууддаг машин ирсэн байна. Энэ янз янзын уухайнаа машин ариун байна. Одоо ийгэж үүл буудаж мадсуудын арайч хэдэн бороо буухад үүл ийм ариун хүмүүс зогсож байна. Үз. Энэ гүн аюу хаант намын одоо дарга ноёнсууд одоо ийгэж күнэ мадсуудыг мал хариулахгүй үүлийн буудаж бэлчээрээ муудулж явж байна. Ийм этгээдсүүд ийгээ зогсож байна. Хас үз энэ бороо буудуулдаг сум харуулж байна гээд худал тавьж байна. Дээр суман дээр нь зэн гэж бичээтэй бороо буулгадаг сум гээд. Тэгээ ма хэдэн бороо ороход л үүдийн буудаа ачиж. Ийм этгээд улсууд сууж байна. Ийгчээд ягаж бороо орно. Нутаг андгүй хаа явна.